За, сайн бацгаана уу өдөр сайхан намарцгааж байна. За, намар бол урлаг юм. Бусд нь бол улирал юм гэл байж ин да. Сайхан намар ингээд явж ах аа. Гоё штэ. Сайхан бэлчээр дээр. Энэ өвөл янзын сайхан өнтөө өвөл болох байхаа. Би л ав тэгж бодоод байгаа. Сохор номын одоо энэ голын ирэг дагуу хаасайгүй төрж байна. Тэгэл байцгааж ин да. Сайхан оо сайхан. Сайхныг харуул Монгол сайхан юм зөндөө байна ш тийм ээ. Монгол хүн болж төрхөн хүртэл өөрөө сайхан ш. Сайхан хөх тэнгэрийн дор. Гоё штэ. Бүх юмыг сайхнаар харах хэрэгтэй. Гоё өнцгөөс нь хараал. Өнцгөө л олох хэрэгтэй. Тийм ээ. Өнцгөө л олж зураг авах хэрэгтэй гэдэг шиг өнцгөө л олж харах хэрэгтэй. Тэгэх юм бол үнэхээр сайхан.